Танд нэг зоор байлаа гэж бодъё. Тэгэж та тэр зоорондоо лоо тэжээдэг. Танд үнэхээр зоор байхгүй байж болно. Бас лоо тэжээдэггүй байж болно. Гэхдээ та тэгж итгэдэг. Тэгж итгэх дуртай. Яагаад ч юм. Магадгүй таны туулсан туршлагаас шалтгаалдаг. Гэтэл би энд лоо бол бодит биш ээ. Учир нь тийм амтэн одоогоор олдоогүй. Одоогоор байхгүй гэж хэлбэл та ямар хариулт гаргах вэ? Эсэргүүцгээ хүснэ. Таны итгэл үнэмшилтэй зөрчилдөх, танд таалагдахгүй бодит байдлыг шууд хүлээн зөвшөөрөх хэцүү. Тийм учраас тэрний оронд танд таалагдах худалдаа зурлах нь илүү гоё. Үүнийг cognitive dissonance гэдэг. Танихгүй зөрчил. Манай нийгмийн даван туулах ёстой чухал асуултуудын нэг бол энэ. Боловсрол, эдийн засаг, нийгмийн хөгжилд үзүүлэх уршигын тооцоолбол аюултай тооцогдох асуудал. Рационал шийдвэр гаргаж чадах нийгмийн бүтээхэд саад болж буй зүйл бол энэ. Өнөөдөр дэлхийд шинжлэх ухаан ямар байгаа билээ? Бусад хүмүүс сансар руу тэмүүлж хахад бид нар байгаа газартаа л байгаад байгаагийн үндсэн шалтгааны нэг бол энэ cognitive dissonance буюу танихгүй зөрчил гэдэг асуудал. Хүний хөгжил боловсрол сургуулаа төгсөөд л дуусчихдаггүй. Зөв мэдлэг мэдээллээр тогтмол цэнэглэгдэж явах хэрэгтэй. Гэхдээ тэр хүний өмнө түнд таалагдах худлуу эсвэл таалагдахгүй үнэн нүү гэдгийн алийг сонгох вэ гэдэг сонголт гарч ирдэг аливаа мэдээлэлд. Манай нийгмийн дийлэнх нь харамсалтай нь таалагдах худлыг сонгоод байгаа, сонгох хандлагатай байгаа нь харамсалтай. Тэгэхээр танихгүй зөрчлөөс эхлээд шинжлэх ухаан гэж яг юу вэ гэдгийг цаг үетэй холбон шинжлэх ухаан бус зүйлтэй харьцуулан тайлбарлахыг энэхүү дугаараар хичээх болно. Цагаан сарын баярыг урдаа барин хойно хүрээгээ тэлж буй зурхаачдын талаар ярилцгаая. Зурхай бол шинжлэх ухаан биш. Хурмаг ухаан буюу псевдо сайенс юм. Уул нь бол зурхай шинжлэх ухаан мөн үү эсвэл биш үү гэдэг маргаан аль дээр эцэслэгдчихсэн. Гэхдээ манай оронд энэ хоёрыг нэг зүйл гэж боддог эсвэл нэг их ялгаагүй зүйл гэж боддог хүмүүс цөөнгүй байна. Ялангуяа цагаан сарын баяраар энэ гайхалтай баярыг тайлбарлан оншрдог зурхайн бизнесийг дагаад мохор сүсэгт автсан логикгүй үйлдэл гарах магадлал ихсдэг учраас залруулах хийх нь зүйтэй болов гэж бодлоо. Тэгэхээр зурхай яагаад шинжлэх ухаан биш вэ? Угтаа хариулт нь асуулт дотроо нуугдаж тастай. Зурхайд яагаад гэдэг асуултын цар хүрээ хязгаартай байдаг. Тодорхой хязгаараас цаадахыг нь асууж болдоггүй. Болдгоомаа минийхүү, тэгдэмээ гэд тэгсхийгээд амийн тагалчдаг. Тэгвэл шинжлэх ухаанд бол яагаадд хязгаар үгүй. Хэрэв үзүүр нь парадокс эсвэл ажиглагдах боломжгүй асуудал биш бол цаг хугацаагаар аялах эсвэл харанхуй материал мэт. Харин зурхайн үзүүрийг нь хайх юм бол орооцлогдно. Псевдо сайенсийн хормог ухааны аюултай тал нь энэ. Хүмүүсийг төөрөгдөлд оруулдаг. Суурин сул хүмүүсийг бүр мунхруулаад буруу тишээгээ залдаг. За, зурхай ба шинжлэх ухааныг харьцуулахаас өмнө эхлээд шинжлэх ухаан гэж юу вэ гэдгийг харцгаая. Шинжлэх ухаан бол хамгийн жижиг атом бөмбсөөс хамгийн том галактикийн бөөгнөрөл хүртэлх хэмжээст байгалийн бүхий л бүтэц харилцан үйлчлэлийг ажиглалт ба туршилтын аргаар систематик байдлаар судалдаг практик бодит үйл ажиллагаа юм. ертөнцийнхээр орших, хэрв байдаг бол гадна ч гэсэн орших бүх зүй тогтлыг ойлгох, бас холбон тайлбарлах зүтгэл. Шинжлэх ухаан зөвхөн түүхийн өгөгдөл цуглуулдаггүй, тэднийг боловсруулдаг. Ерөнхийдөө хоёр талын үйл ажиллагаа явагддаг. Практик буюу ажиглалт, туршилт, химжилт, тооцооллыг нэг талаасаа, нөгөө талаасаа онлын буюу хипотез, таамаг, шүүмж, эргэцүүллийг явуулдаг. Шинжлэх ухааныг яаж тодорхойлсон хамгийн гол нь хүн төрөлхтний өнөөдрийн хүртэл бодит байдлыг гаргаж ирэх. Бодит үнэнд хамгийн ойртох, хамгийн найдвартай арга бол энэ гэдэг нь чухал. Өөр зорилго байхгүй. Үүний тулд гэхдээ хүний хувийн үзэл бодол, итгэл үнэмшил, соёл гих мэт хүнээс хамааралтай хүчин зүйлсээс хараат бус байхыг шаарддаг. Учир нь хүн юу гэж бодсон бай, юу гэж тодорхойлсон бай, байгаль байгаагаараа л байх учраас. Энд та бүхэнд шинжлэх ухааны салбарын ерөнхий ангиллыг харуулъя. Энэ дундаас яг бидний яриад байгаа хамгийн чухал нь яг жинхэнэ шинжлэх ухаан бол байгалийн шинжлэх ухаан. Хэрэв хүмүүстэй холбогдоод ирвэл яг цэвэр шинжлэх ухаан гэхэд хэцүү. Гэхдээ шинжлэх ухааны аргачлалыг ашиглан өөрсдөө хэрэгтэй мэдээлэл арга зүй боловсруулах боломжтой. Тэгэхээр бидний чухалчлах ёстой, ойлгох ёстой, ерөнхий боловсролын сургалт суурээр нь заах ёстой хэсэг бол энэ байгалийн шинжлэх ухаан буюу суур шинжлэх ухаан юм. Бус нь түүнийгээ дагаад хөгжинө. Шинжлэх ухааны аргачлалын хамгийн гайхалтай нь юу вэ гэхээр зэрэг хинч байсан бай, ижлэхэн арга техникээр ижлэхэн ажиглалт эсвэл туршилтыг хийхэд
ижилхэн үр дүн авдаг нь. Жишээ нь нарны идэвхжлийг та хэмрийн овон дээрээс ч хэмжсэн, Антарктидаас ч хэмжсэн ижилхэн байна. Харин хэмжилтийн үр дүн хэрэг ялгаатай байх юм бол нэг бол таны хэмжилтэнд алдаа байна гэсэн үг. Ингэснээр та өөрийнхөө алдааг олж харна, хөгжинө гэсэн үг. Эсвэл аргачлалд алдаа байвал энэ үед шинжлэх ухаан хөгжинө. Үр дүнд нь таны дараагийн хэмжигч алдах шаардлагагүй болно, туршлага хуримтлуулна гэсэн үг. Энд анхаарах ёстой чухал зүйл бол таны хувьд нар магадгүй сайхан тод мандаж харагдаж болно. Гэхдээ таны хажуу дах хүнд тийм санагдахгүй байж болно. Та хоёрын харах өнцөг ялгаатай учраас ялгаатай дүгнэлт гэж болно. Энэ буруу биш, гэхдээ бодит байдал нэг гэдгийг л ухаарах хэрэгтэй. Ялгаатай харах өнцгөөс шалтгаалах энэ үйл ойлголцлыг хэрэв бууруулах юм бол бид дэми зүйл зарцуулагдах энергийг багасгаж арай өөр асуудлыг шийдэх цаг хожно. Энд яригдж байгаа харах өнцгийн ялгаатай байдлыг л рационал байдал гэдээ байгаа юм. Та би шар наранд дуртай гэхээс илүү нар бол шар гэж харах хэрэгтэй гэсэн үг. Харах өнцөг ялгаатай байж болно, гэхдээ энийг хэтрүүлэн туйшрах хэрэггүй. Учир нь бодит байдал нэг гэдгийг л ухаарах, тэгээд тэр бодит байдалд хүрэх аргачлалыг л сайжруулах хэрэгтэй гэсэн үг. За, шинжлэх ухааны товч бөгөөд энгийн тодорхойлолтыг ойлгосон бол зурхаа яагаад шинжлэх ухаан биш вэ гэдгийг харцгаая. Нэгдүгээрт бодит мэдээлэлээр суурилах ёстой. Хэмжилт болон ажиглалтаар тэжээгдсэн баримт хэрэгтэй. Түүн дээрээ үндэслэж дүгнэлт гаргах ёстой. Шинжлэх ухаанд өгөгдөл нь их, дүгнэлт нь бага байдаг бол зурхад эсэргээрээ байдаг. Өгөгдөл нь бага байхад дүгнэлт нь маш том. Одоо орон судлал сансарт телескоп илгээгээд ертөнцийн эхлэлийг дурандж яхад зурхаачид ердийн оптик телескоп хэрглэж чаддаг хэсэг нь эргэлзээтэй. Энд нэг залруулгыг хийхийг гэвэл одоо орон судлал болон зурхаа хоёр хоорондоо ямар ч холбоогүй шүү. Астроном болон астролог шал хоёр тустай зүйл. Нэр нь адилхан сонсогддог ч гэсэн. Анх энэ хоёр цогтой байсан, гэхдээ одоо бол тийм биш. Одоо орон судлалд зурхаачдын үг одоо ямар ч үнсэнгүй. Харин эсэргээрээ одоо орон судлалын мэдлэгийг ойлгож чадах хэмжээгээрээ зурхаачид ашиглахыг оролддог. Од иргэсийн хөдөлгөөн хүний хувь тавиланд нөлөөлнө гэж итгэдэг. Тэгээд бусад хүмүүсийг бас итгүүлэх гэж оролддог. Хоёр дахь асуудал нь за гаригуудын хөдөлгөөн дэлхийд нөлөөлж болно нэг талаараа, харин оддын хөдөлгөөн найзуудаа од хөдөлдөг шүү дээ. Тэнгэр рүү харах юм бол 5 од л бусдаасаа харьцангуй хөдөлж байгааг анзаарч болно. Гэтэл тэр 5 нь нарны аймгийн эхний 5 гариг. Гариг нь өөрөө хөдөлдөг од гэсэн утгатай нэршил. Гэхдээ гаригуудын хөдөлгөөнийг ч гэсэн олон өдөр химжилт хийж иж анзаардаг. Тэгэхээр эхний элчинд од гаригийн хөдөлгөөн гэж ярихаасаа илүү зүгээр гаригийн хөдөлгөөн гэвэл арай илүү үнэмшилтэй. Гэхдээ гаригийн хөдөлгөөн нь дэлхийд яаж нөлөөлдөг вэ гэдэг нь хоёрдугаар асуудал. Байгаль дээр нөлөө үзүүлж болох үйлс хүч юу вэ? Байгалийн үндсэн дөрвөн харилцаа үйлчил байгаа. Тэрний хоёр нь атомын цөмийнх учраас гариг хооронд ямар ч нөлөөгүй. Үлдсэн хоёр нь цахилгаан соронзон болон таталцал. Гэхдээ энд нэг зүйлийг бас анхаарах хэрэгтэй. Энэ хоёр хүчний нөлөө нь зайнаасаа уруу хамааралтай байдаг. Тэгэхээр холдох тусам нөлөө нь буурна гэсэн үг. 800 сая км-ийн алсад байгаа бархас байдлын нөлөөнөөс илүү таны чихэн дээр наалдах гар утас магадгүй таны хувьд авилт илүү нөлөөлнө гэдгийг анхаарна. Уг нь бүх зүйл хоорондоо харилцан үйлчилдэг биздэ гэж бодоод бүх зүйлийг хооронд нь холбож бас болохгүй. Бодход гоё байхын түүнийг бодит болохгүй. Тийм байсан бол хүн болгох нь зориндоо луутай. Юуг юутай холбож болох вэ, болохгүй вэ гэдгийг жаахан наатай цаантай бодохын тулд баг зэрэг физик, хийм, биологийн суурь мэдлэгээс эргэх хэрэгтэй. Учир нь энэ байгальд зүй тогтол бий. Байгалийн хууль бий. Тийм ч учраас шинжлэх ухаан бий. За, 3 дугаарт тэнгэрийн механик бол бараг тогтсон систем. Гаригуд ямар замаар яаж хөдлөхийг хэдэн мянган жилийн өмнө тооцоолж болох үс хэмжээнд одоо орон хөгжчихсэн. Гэтэл зорж очсон хүн болгонд үүнийг өөр өөрөөр тайлбарлаж, зорихгүй очсон хүмүүсийг болохоор 12 ордод хуваагаад, эсвэл төрсөн ондон хувааж, хувь тавиланд нь гаригийн хөдөлгөөн хэрхэн нөлөөлөхийг заах нь хэр объектив бэ гэдэг асуудал. Хэрв зурхаа үнэхээр сайн сайхны төлөө бол мянган жилийн механикийн тооцож болох асуудлыг заавал ингэж хувьчлан төлбөртэй заах хэрэг байна уу? 7-7 оноогоор шинчилж гарах хэрэг байна уу? Гаригийн хөдөлгөөн бол олон жилийн тооцоолж болох систем гэсэн дээ. Цаг агаарын байдал шиг комплекс систем биш. Тийм учраас бүх зурхаачд нийлээд яа хүчээ нийлүүлж яагаад нэг сайхан ном гаргачихж болтгүй юм бэ? Харин тэр нь бас peer review-ийг давж гарч чадах уу гэдэг нь бас нэг асуудал. За, дараагийнх нь магадгүй хараахан нэгдэгүү байгалийн хүч байгаа ч юм бэл үү?
бас бүх зүйлийг нэг талаас нь харж болохгүй штэ гэдэг асуудал. Уучлаарай. Гэхдээ тэр нэгдэгүү байгалийн хүчийг нээж илрүүлэх нь сурхаачдын ажил биш байхаа. Өнөөдрийн хүртэл бүтээгдсэн хамгийн нарийн мэдрэгт төхөөрөмжүүдэд хүртэл химжигдээгүй байна гэхээр тэр байгалийн хүчийг нээж илрүүлэх нь түүнээс илүү нарийн технологийн хэрэгцээ шаардсан ажил байх. Гэтэл үүнийг зүгээр л нэг чулуугаар ч юм уу мэрэглээд эсвэл сэтгэлийн зангилаагаараа тайлна гэдэг тэр боломжтой ортолго бай. За, факт цөөрсөн асуудлууд нэг юмэрхүү. Дараагийн харьцуулах шин чанар юу вэ гэвэл сайн ярьсан сэтгэлийн асуудал. Шинжлэх ухаан объектив байх хэрэгтэй. Хүний сэтгэл шинжлэх ухааны тайлбарт төлөөлөхгүй. Тэр хүн ууртай байж болно, гонигтай байж болно. Тэглээгээд химийн урвал хурдан явагдахгүй. Тэглээгээд нар хурдан мандахгүй. Шинжлэх ухааны тайлбар объектив байх ёстой. Хэрв түүнийг хүний сэтгэлтэй холбож тайлбарлаж ивэл шинжлэх ухаан биш. Манай зөринд луу байгаа л гэхдээ чи үүнд итгэхгүй байж болно л тоо гэдэгтэй ижилхэн. Бодит биш. Ямарваа нэгэн үзэл суртал, ёс заншил, итгэл үнэмшил, сэтгэл хөдлөлт автахгүйгээр бодит байдлыг харах хэрэгтэй. Шинжлэх ухаанд улс байдаггүй гэдгийн учир нь энэ. Шинжлэх ухаан манайд ч ижилхэн, Малайз улсад ч ижилхэн, Марс дээр ч гэсэн ижилхэн зарчмаар ажиллах ёстой. Тэгээд бас нэг чухал асуудал бол энэ байдлыг үргэлжлүүлэх. Шинжлэх ухааны өөр нэг шин чанар бол энэ үргэлжлэх байдал. Түүнийг хийх чинь хэн байх нь хамаагүй. Энэ үйл явц үргэлжлэх хэрэгтэй. Өнөөдөр та нарыг судалж болно. Гэхдээ нарыг бүтэн судлахад таны амьдрах нас хүрэлцэхүү гэдэг асуудал. Та өөрийн амьдралдаа нарны 10% -ийг судалж чадна гэж бодъё. Хэрэв таныг үхсний дараа таны судалгааг өөр хэн нэгэн үргэлжлүүлвэл энэ 20% болж үснэ. Тэрний дараагийнх бас алтайг нь засуулсаад дутууг нь нөхвөл нөхөөд хөгжүүллээ. 200 жилийн дараа хүн төрлөختөө харин нарны талаар 30% мэддэг болно. Энэ бол бодит үр дүн. А гэтэл би нарыг ингэж бодд юм аа. Тэр харин ингэж боддог. Гэхдээ энд буруу зүйл байхгүй л те. Ингээд л яваад бай. Хүний л үзэл бодол. Гээд яваад байх юм бол 200 жилийн дараа бид нар яг л байсан байрандаа байхаас өөр юу хүлээх вэ? Нарны талаарх бидний мэдлэг тэг хിവэрэл байна. За, дараагийн асуудал бол шинжлэх ухаанд логик холбоос байдаг. Нэг юмний учир нь нөгөө юмний учиртайгаа холбогдож байдаг зүй тогтлыг гаргаж ирэх, хөгжүүлэхийн төлөө явдаг шинжлэх ухаан. Жишээ нь, дэлхийн соронзон орон хэрв луучингийн хойд зүгийг чиглүүлдэг бол энэ соронзон мандал нарны шуурнаас ч гэсэн биднийг хамгаалдаг байх учиртай. Хэрв тийм бол энэ мандлын зааган дээр цацраг итвэхт цэнэгт бөмбөс ихээр цугларсан байх вэ? Тэгэд энэ нь сарлуун нисэг сансрын нисэгчдийн эрүүл мэндэд сүргээр нөлөөлөх вэ? Энэ бүсийг судлаарай. Зоочингийн зүүнээс ван айлны бүслүүр хүртэл логик холбоосыг та харж байна. Харин зурхад ийм логик холбоос байгаа юу? Магадгүй байгаа байх л та. Гэхдээ холбоос нь логикгүй. Юуг ч юутай хач хамаагүй хооронд нь холбочихно гэж боддог нь буруу. Төөрөгдөл үүсгэнэ. Хэрэв зурхад үнэхээр логик холбоо байвал яагаад ийм холбоо байж болохгүй гэж? Зурхаа үнэхээр ирээдүйг зөгнөх урьдчилан мэдэх тал дээр чадвартай байгаа бол яагаад энэ чадварыг нь хөгжүүлээд биткойн ч юм уу зах зээл хэзээ өсч буурахыг нь ч юм уу таамаглаад улсынхаа эдийн засгийг яагаад сайжруулж болохгүй гэж. Эсвэл зөвхөн хүний хувь тавилан дээр л ажилтсан бол яагаад коронавирусын халдварыг өдөрчөнд таамаглаагүй юм бэ? Яагаад хэдэн сая хүний амийг аварч болоогүй юм бэ? За, дараагийн асуудал бол шинжлэх ухаан шүүмжлэлт нээлттэй. Шинжлэх ухааны бүх зүйл шүүмжлэлт нээлттэй үүсэгдэж болно. Гэхдээ тэр шүүмжлэл хэр рационал вэ? Хэр бодит мэдээлэл цөөрлсөн бэ гэдгээс нь хамаарат хүлийн зөвшөөрөлт хэсэг нь яригдана. Жишээ нь та генет нэг өдөр босоод Айнштейний харьцангуй онолыг үүсэх гэж оролдвол маш өндөр магадлалтайгаар алдаа буцаад өөр дээр ч юм болно. Нөгөө талаас шинжлэх ухаанд эзэрхэл ёс гэж бас байхгүй. Дээр доорын ийм хиерархи шиг тогтолцоо байхгүй. Кичнээ мундаг профессор байж болно. Дэлхийд хүлийн зөвшөөрөгдсөн онолтой эрдэмтэн байж болно. Гэхдээ түүний алтайг нэг оюутан залруулах бүрэн боломжтой. Хэр үнэхээр чадчихвал. Та ч гэсэн өөрөө нэг таамаг төвшүүлээд өргөн барьж болно. Гэхдээ таны таамаг шинжлэх ухааны шүүх механизмыг давж чадах хэсэг нь ахад л ажиглалт хэмжилтэн зөв үү, баримттай юу гэдгээс шууд хамаарна. Гэхдээ шүүмж бол нээлттэй. Шинжлэх ухааны бүх өгүүлэл шүүгддэг. Бакалавр, мастер, докторийн зэрэг яагаад байгаа вэ гэдэг нь энэ шүүх механизмтэй холбоотой гэдэг та мэдэх үү? Хамгийн гайхалтай нь энэ шүүх механизм дотор бүлхэ хөвөлтэй байх боломжгүй хэрв нээлттэй систем бол. Хөвөлтэйний онлын гарч ирсэн цорхойн өөрөө энэ шинжлэх ухааныг шүүмжлэх гэж оролдож байна. Байж байх ёстой асуудал. Гэхдээ хөвөлтэйний онлын цаа зорилго нь өөр. Хандалт.
А сүрэг үр дагавар нь нийгэмд төөрөгдлийг авчирна. Мэдээллийн бохирдлыг үүсгэнэ. Харин зурхаа хэр шүмжид дуртай байдаг вэ? Хэр зурхаачдын алдааг шүмжилвэл юу гэж хүлээж авах болоо гэдэгт та өөрийн дүгнэлтэд хин бичсэн. За дараагийн асуудал бол шинжлэх ухаан шүмжлэл нээлттэйшгэ хувьсан өөрчлөгдөхөд бэлэн байдаг. Гэхдээ тэр өөрчлөлт явагдахад илүү хөгжих ёстой. Энэ нь уламжлалаа хадгалахыг ирмэлцхээс илүү юун дээр алдаж вэ? Засч болж гин үү? Засч болж ивэл засаад явъя гэсэн хандлагатай гэсэн үг. Ньютон алдсан, Айнштейн ч гэсэн алдаж болно. Харин үрд үнд нь бид илүү сайн таталцлын тайлбартай болно гэсэн үг. Харин зурхаа 2000 жилийн өмнөхөөс хэр өөрчлөгдсөн бэ гэдэг асуулт. За ингээд харахаар шинжлэх ухаан болон зурхайг харьцуулах ер нь шаардлагагүй. Шинжлэх ухаан дотор зурхайг багтаах боломжгүй гэдгийг ойлгосон байх гэж найдаж байна. Тэгвэл зурхай гэж яг юу юм бэ гэдгийг харцгаая. Зурхай яагаад танд яг үнэхээр үнийг хилээд байгаа юм шиг санагддаг вэ гэдгийг шинжлэх ухааны тайлбар нь бий. За нэрнээс нь эхэлцгээе. Астролог гэдэг үгнээс нь болоод магадгүй биолог, геолог, эсвэл палеонтолог гэх мэт шинжлэх ухааны судлаачтай ижилхэн гэж боддог хүмүүс зөнгөө. Гэхдээ тийм биш. Октабол логи гэдэг нь грекээр үг гэсэн утгатай. А хэрэглээндээ болохоор шинжлэх ухааны судлалыг илэрхийлдэг. Биолог бол амьд биетийг судлалдаг, геолог бол газар чулууг судлалдаг гэх мэтчлээ. Харин астролог гэвэл утгаараа бол оддыг судлалдаг гэсэн утгатай болох ёстой. Өмнө нь бол тийм байсан, одоо бол тийм биш. Одоо оддыг судлалдаг салбарыг астроном гэдэг. Уг нь астроном болон астролог хамт үүссэн байдаг эрт үед. Астрологийн гарч ирсэн шалтгаан нь маш энгийн. Оддыг ажиглаж цагаа тооцоолох. Улирал сар жилэрн. Эрт үеэс хүмүүс шөнийн тэнгэр дэх оддын байршил хөдөлгөөнд нэг механик байнгыг анзарчээ. Тэгээд оддыг ордуудад хувааж эхэлсэн. Ялхан танихын тулд. Аль нь аль орд од вэ гэдгийг ялхахын тулд. Тэгээд хамгийн чухал одны ордууд бол нарны зам дээрх ордууд байв. Нарны явх замыг зураас болгон харах юм бол бид энэ зураас дээр 12 ордыг харж болно. Энэ нь нэг жилд 12 удаа сарны мөчлөг давтагдттай холбоотой. Харин нэг жилийг хэрхэн тооцсон бэ гэвэл тэнгэрт бүртгэгдсэн оддын байрлал яг тэр байрлалаараа дахин давтагдах хугацаагт олж. Тэгэхээр хүн төрөлхтөн жилийг тооцож чаддаг, тэрийгээ бас 12-т хувааж болох юм байна гэдгийг ойлгосон учраас ямар ч байсан тэр 12 сараа аль нь вэ гэдгийг ялгаж салгах хэрэгтэй байсан гэсэн үг. Үүний тулд ордуудыг ашиглаж эхэлсэн юм. Энэ нь одоогийн бидний төрсөн өдөртэй холбогдох ордууд. Жишээ нь та хоньны ордод төрсөн бол 3 сарын 21-нээс 4 сарын 20-ний хооронд төрсөн бол нар жаргасны дөнгөж дараахан харанхуу орох үед нар жаргасан зүгт хоньны одны орд тодорч харагдана. Эрт үед энэ цаг хугацааны баримжаа нь жилийн аль үйлрэлт, аль сард байгаагаа мэдэж хизээ үрээ тарих вэ, хизээ услахгаа хийх вэ, хизээ бороо их ордог билээ, ургацаа бас хизээ хураах вэ гэдгийг шийдэх амин чухал хэрэгцээтэй байсан. За эндээс хойшоогоо болохоор астроном болон астролог хоёр салдаг. Шалтгаан нь нэг нь шинжлэх ухааны төлөө байсан бол нөгөөх нь гисэг бүлэг хүмүүсийн ашиг сонирхлын төлөө байсан учраас. Астрологийг анх гаргаж ирсэн эртний грекийн Птоломийн үеэс хойш астролог нэг шалхам урагшлаагүй. Харин астроном өнөөдөр хаана үрснийг ярих шаардлагагүй байх. Астролог буюу зурхай нь дотроо бас олон янз. Хаана яаж хэрэглэгдэж байснаас хамаарат. Вавилоных гэж байна, грекийх байна, өрөндийн болон дорндийнх гэж байна. Одоогийн бидтрийн бар жил, туулаа жил гэх мэтээр яг одоо хэрэгжилж байгаа зурхай тоолол бол хятад календар буюу цагалбартай холбоотой. Өрний цагалбар нь Египт, Вавилон гэх мэт эртний тарайлан суурьтай соёл иргэншлээс гарсан бол дорны зурхай нь бас тарайлан суурьтай хятад болон Этгээс гаралтай гэж үздэг. Хятадын цагалбар нь 60 жилийн циклтэй, 12 амьтантай, Ин Ян буюу арга биелийн 5 элементтэй. Мод, гал, шороо, төмөр, ус гэх мэтчлээ. Манайд хэрэглэгдэж буй цагалбар харин төвдөөс гаралтай гэж үздэг. Энэ нь цаашлбал энэтхэх гис. Ер нь одоо хэрэглэгдэж буй цагалбар яг ямар процессор яаж яваад өнөөдрийг хүрсэн, мөн манай цагаан сар яагаад Азийн бусад орнуудаас ялгаатай байдаг вэ гэсэн талаарх тайлбарыг та дэлгэрэнгүй унших хэсвэл энэ QR-аар ороод унших боломжтой. Маккелиг сургуулийн математикийн профессор Ган Төмөр багшийн бэлтгэсэн тайлбар бий. За, цагалбар болон зурхай түүх нь бол нэг юмэрхүү. Одоо тэгвэл зурхаа яаж таныг мэдээд байгаа юм шиг, тантай тохироод байгаа юм шиг, үнэхээр таны ирээдүг зөвнөд байгаа юм шиг санагддаг вэ гэдгийг харцгаая. Зурхаачдын эргэлдэг психологийн зал бий. Үүнийг Фёрер Барнумын нөлөө гэж нэрлэдэг. 1940 онд
тэтгэл судлаач Бертран Фёрер энэ үзэгдлийг судалж хахад Америкийн бизнесмен Финис Барнум харин энэ архыг маркетингд ашиглаж байв. Хүн өөрийгөө ертөнцийн төвд тавих байгалийн аран шинтэй бас өөрийгөө онцгой мэдэр мэдрэх дуртай. Тэгэхээр энэ төрлөх аран шин дээр нь тулгуурлаад тухайн хүн сонсоход яг л өөрт нь зориулсан мэт онцгой мэдрэмж төрүүлэх. А гэхдээ томоор нь арах юм бол ерөнхийн маст хамруулж үйл хэрэглэж болох байц өргөн хэмжээний юм ойлголтыг өмнө нь тавья. Хүний бас нэг байгалийн аран шин нь холбоогүй зүйлсийг хооронд нь холбож ойлгох дуртай байдаг учраас энэ дээр нь дөрвөлөөд ажиллая гэсэн юм систем гэсэн. Энэ үзэгдлийг анх 1940 онд судалж эхлээд 1956 онд Пол Мил хэмээх сэтгэл зүйч ер нь бүхий л зурхаа мэрэг төлгүүдэд байдаг төстэй агуулгуудыг чагсаан анализ хийсэн байна. Үр дүнд нь эдгээр нийтлэг 13 төстэй агуулгуудыг гаргаж иржээ. Хэдэн тантай таарч байгааг харьцуулаарай. 1. Танд бусад хүмүүс таалагдах, хүндлэгдэх хэрэгцээ байна. 2. Та өөрийгөө шүүмжлэх ер нь дуртай юм аа да. 3. Та өөрөө л ашигладгүй болохоос өгөн танд потенциал байна. 4. Танд зарим сул талууд байгаа ч гэсэн ерөнхийдөө та тэрийгэ зохицуулж чадна. 5. Эсрэг хүснэтэйгээ харилцах тал дээр танд нэг асуудал байна. 6. Гаднаасаа та хүчрэхэг өөртөө ихтгэлтэй мэт харагдавч үнэндээ дотоо та төгшиж бас эмзэглэж байдаг. 7. Заримдаа та зөв зүйл хийсэн үү, зөв сонголт хийсэн үү гэдэгтээ эргэлздэм шиг байна. 8. Та дотроо үргэлж өөрчлөлтийг хүсч байдаг. Хэрв танд хаалт хязгаарлалт тулгарвал та үүнд дургуулдаг. 9. Өөрийгөө та хараат бус бодож сэтгэдэг гэдгээрээ бахархдаг. Мөн бусдын тайлбарыг үнслэлгүй гэж боддог. 10. Та өөрийгөө бусдад нэхийг тийм ч ухаалаг үйлдэл гэж боддоггүй. 11. Заримдаа та маш нээлттэй, олонтойгоо ойрхон, өтөхтэй хэдий ч бусад үед ихэвчлэн хаалттай бас тотогшоогоо байдаг. 12. Таны зарим хүсэл сонирхол хэтэрхий бодит бус мөрөөдөл их байдаг. 13. Таны аюулгүй байдал бол таны ихний зорилго. Гих мэт агуулгуудыг зурхаа үзмэрч зүн бэлгчэд хүндэн тохируулаад жаахан өөрчлөлт ашигладаг гэсэн. Үн дээр нэмээд cold reading гэх мэт психологийн зарим залгуудыг бас хэрэглэнэ. Тэгэхээр зурхаан үндсэн зорилго нь бол ерөнхийд нь массыг ингээм хамруулж болох зүйлсийг урдаа тавин хүнд онцгой мэдрэмж төрүүлэн хүмүүсийг хурм эхлэх гэсэн үг. Үнэхээр зурхаа болон мэрэг төлөг их мэт зүйлс шинжлэх ухааны энгийн тестийг давж чадах уу гэдэг судалгаа цөөнгүүдэд хийгдсэн байдаг. 1986 онд 28 зурхаачийг зэрэг оруулж хагаад тус бүрт нь 256 хүний хариултад анализ хийх даалгавар өгсөн туршилт бий. Үр дүнгүй. 2006 онд бас бүр 15,000 хүнийг амарсан судалгаа явагдаж, хүний төрсөн өдөр болон хувь хүний зам төрхийн хооронд харилцан холбоо байна уу гэдгийг харахыг хүссэн ч бас л үр дүнд хүрээгүй. Бүр энгийн хүмүүст ойлгохдоор туршилтыг харин алдарт биологч Ричард Давкинс нэвтрүүлэг болгон хийж тайлбарлсан байдаг. Эсвэл та энэ хүү QR-аар ороод бас сонирхоод үзээрэй. Тэгэхээр шинжлэх ухааны хамгийн энгийн тестийгч давж чадахгүй ийм зүйлсэд манайхан олноороо харанхуу итгэж ирээдүгээ өөртөө биш өөр зүйлд даатгаж цаг бас мөнгөө алдаж байгаа нь харамсалтай. Угтаа бол хүн болгоны зоринд лобби, хүний итгэл үнэмшлийг үгүйсэх аргагүй. Гэхдээ тэр лог бодит болгох арга бидэнд хэрэгтэй юу? Эсвэл таны лог ашиглан ашиг сонирхлоо хангах өөр юм яваад байна уу гэдгийг анзаарах хэрэгтэй байгаа юм. Эргэцүүлэхгүй, шүүмжлэхгүй ардах логик үндслэлийг нь харахгүйгээр шийдвэр гаргах нь ер нь хэр зөв зүйл вэ? Нэг хүний хувьд яривал магадгүй асуудалгүй, гэхдээ нийт олноор нь системээр нь авч үзвэл энэ бол зөв үйлдэл биш. Өчигдрөөсөө сургамж авдаггүй, маргаашаа боддоггүй шийдвэр гаргадаг олон нийт хүнд ашигтай вэ? Энэ хүмүүс дараа нь өөр асуудалд яаж хандаж болох вэ? Бэлэг нэвтрүүлэг энхүү өндөрлөж байна. Хүнд зүсэгчтэй эрэх туул ажил дээр үзгсэлнтэй гэхээсээ илүү рационал, илүү объектив, илүү шинжлэх ухаанч болцгоё. Ном уншуулахаас илүү өөрсдөө ном уншдаг болцгоё. Сайхан ирээдүг хүлээхийн оронд түүний бүтээх гэж оролддог болцгоё. Баярлалаа.